Singlet is 4, scene 34E, shot 1, take 1. А бүхний өмнө Орос, Бурят, Хятад, Англи, Турк, Португал, Финлянд, Африк, Казахстан, Герман, Монгол зэрэг улсын нийт 285 уран бүтээлчдийг ажилуулсан. Косем хатан киноны зураг авалт хийсэн цайзыг нэг өдөр түрээсэлсэн. Хятад улсаас 2 ширхэг Ари камерыг хариуцагч залуутай 54 хоног түрээсэлсэн. 350 кг төмрөөр Баатрийн хувцс хоёг дуулах хийсэн. 2200 м давуугаар жүжигчдийн хувцс хэрэглэл хийсэн. 50 м арьс ширээ ашиглаж зэргийн хувцс агсрал хийсэн. Хоёр чимэглэл эд зүйс хийхэд 8 кг чимэглэл ашигласан. Баатрийн бомба хийхэд нарантуул худалдааны төвд зарж байгаа тогооны хөнгөн цагаан тагнуудыг бүгдийг авсан. Эмэн тэрэг 3, морин тэрэг 3-ыг эртний хийцээр нийт 30 сая төгрөгөөр хийлгэсэн. Зураг авалтын турш тэмээн болон морин тэргийг 28 удаа угсарч ачиж буулгасан. 23200 м нойтын салбидгаар нүрээ цэвэрлсэн. 4 кг бор кремээр нүрээ будсан. Гэмэл цус 50 литрийг ашигласан. 26 машин 60 хоногийн турш тасралтгүй ажиллахдаа 26455 литр шатхууныг хэрэглэсэн. Нэг бүхтөө тэмээ 3 ширхгийг 1 хоног түрээсэлсэн. 7 тэмээ 141 морийг 30-аас 54 хоног түрээсэлсэн. 40 эмнэг хангал морьдыг байлдааны зориултаар сургасан. 54 хоногт 50 хонь 11 үхэр эдсэн. Хэрүүн аадар борооноос болж үер давтаж, 3 удаа байлжлаа сольж нүүлсэн. Эмэг 40 хэмийн халуунд харж, хасах 40 градусын хүүтэнд хөрж, засан шуурханд хайрвалж, Шорон шүүрхэнд нүдүүлсэн. Морноос үлсэн 10. Морноос чирэгдсэн 3. Зураг авалтын үед игмээ хугалсан 1. Нэг өдрийн зураг авалтанд орох гэж ирээд таалагдаад 40 хоногийн зураг авалтанд орсон 2. Зураг авалтанд оролцохоос өмнө шантраад бутсан 3. Өдөө зураг авалтанд орж байх үед эзгүй байгаад гэрэн шатсан 1. Харин түндэ тавилгатай гэр бэлгэлсэн. Нийт гарсан зардлын 2.8%-ийг спонсорлуулсан баг А бүхний өмнө зогсож байна.